Монголын нэг төсөлтөй холбоотой асуулт асуух гэж юугаа бол. Намад бондын төлбөр болох 578 сая ам.долларын тэнцвэр хэмжээний хөрөнгийг төсөв дарамт учруулахгүйгээр ингээд өрийн зохицуулалт хийнэ гэсэн ийм танилцуулга дээр үндэслээд Улсын хурлын тогтоол нь болохоор тодорхой дүнтэй мөртлөө энэ дээр болохоор нөгөө талдаа тогтоол нь болохоор ямар ч үнийн дүнгүүгээр гадаа дотоод үнцаас гарах эрхийг засгийн газарт өгсөн ийм заалтаа байгаа. Тэгэхээр яг энэтэй холбоотой би хурал суужгаад энэ заалтан дээр бас энийг энэ сая оруулж ирж ийн дүнгүү байсныг гинэг дүнтэй болох ёстой гэж бодож ирсэн. Дүнтэй дүнтэй болохдоо 4 их 80 хүртэл гэж нэмж орж ирж байна л да. Тэгэхээр уулын танилцуулга хийхдээ танилцуулга дээрээ суурилсан байхгүй бол ингээд одоо яг задлаад харахаар өөр юмнууд ингээд нуугдцсан одоо жишээлбэл бид хэдийг одоо шинэ гişүүд гэж бодд юм уу? Эсвэл одоо эсвэл энэ зарим энэ тэнд нь тоо юмнууд боломжуудаа өөртөө авч үлд гэдэг юм уу? Бас ингээд ийм ил тод бус юм ил тод биш юмнууд харагдаад байна л да. Тэгэхээр энэ шиг одоо ингээд бид хэдийг шинийг далимдуулаад ч юм уу одоо энэ тодорхойгүй ийм ярингууд одоо чөлөөл энийг чөлөөл 4 их 80 болох ямар ч хэрэггүй байхгүй танилцуулга дээр 2 их 80 юм баг чинь энийг 2 их 80 болохын оронд ярьжсэн нь 4 их 80 болох чинь энэ яаж гэн тодорхойгүй байдлаар ингэж ийм наймалцдаг ийм байдалд ормооргүй байна. Тэгээд засгийн газар гэсэн улсын их хурлд мэдээл оруулж ирэхдээ ил тодорхой танилцуулт баймаар байна. Тэгээд ийм наймалцж байгаа юм шиг тэгснэ танилцуулгын утга агуулгыг ингэж өөрчлөлтэй ийм болгож ийм байдал бол одоо улсын хурлын мэд хэрэг тэгээд энэ ил тод засгийн газар асуудлаад бүрэн ил тод танилцуулах энэ зарчимтай нийцэхгүй байна. Тэгэхээр энтэй адилхан өөр энэ танд нууж хаасан одоо жишээлбэл бид хэдийг мэдхгүй ч юм уу эсвэл ярихаар гарч ирэх бидний гаргаж ирч чадаагүй ийм заалт байгаагүй юу энийг нэгдүгээр асуумаар байна. Тэгээд энэ заалтыг яагаад одоо жишээлбэл зарчмын зөрүүтэй санал дээр одоо энэ орж ирж байгаа нь л дээ 4 их 80 болгочихсан. Энэ тайлбар дээр 2 их 80 гэж хийж болох юмыг яагаад дүнгүй оруулж ирснээ тэгээд энийг нэмэгдүүлчих юм ба зүгээр 2 их 80-аар нь тавьж болдгоо юм. Тэгэхээр энэ хэмжээний чөлөө засгийн газрын өөр нэмэгдүүлэх энэ болцоо боломжууд чинь ингээд нэгээд өгчихэж байна. Тэгэхээр энэ дээр тайлбар өсөж байна. За ажлын хэсгийн дарга даваасрын гүшүү хариулъя. За ингээд төвшин гүшүүн чухал асуудал хөндлөө. Олон гүшүүн тогтоолын төсөл дээр одоо бондын хэмжээ зааж өгөөг вэ наа энэ бол одоо өрөө гэдэг юм зүйлийг бол нэлээд ярьсан баг. Энэ үнэн. Бид нар ерөн зүгээр энэ ковидос өмнө ялангуяа одоо 2010 оны үеийн интернет бол бонд гарахдаа дандаа хэмжээ тавьж гэдэг байсан байхгүй. Сүүлдээ тэгээ ковид мовид гэдэг хэмжээ тавихаа болоод ингэж явцсан байсан. Хэмжээ тавихгүй байнэ гэдэг чинь бүр дөрөөс дээш ч одоо их найдыг гаргачих болно шүү дээ. Тийм учраас бид нэр төсөвдөр байгаа тэр их усур талд бичигдсэн дотоод гадаадын бондууд зээлийн үйлчлэгээний төлбөр за тэгээ мөн одоо графикийн дагуу төлөгдөх гадаа төлбөрүүдийн хуваариудыг харж байгаад зарим зээлийг бол одоо дахин санхүүжүүлэх гэдэг энэ санлын сонсоод тэгээд энэ 4 их найд хүртэл гсэн байгаа. Тэгэхээр 4 их найд хүртэл гэдэг бол 4 их 80-ыг гаргана гэсэн үг ш. Нөгөө талаараа бол зүгээр яг та нар тайлбарлахтаа ингэж байгаа л да. Одоо ингэж төсвийн хууль дээр бол энэ хэмжээнүүд байгаа юу байгаа. Гэхдээ теглээгээд одоо бондын хэмжээг зааж өгөхгүй гэж болохгүй байхгүй юу? Тийм учраас бид нар тэр одоо төсөв дээр тусчсан байж байгаа их усур талд бичигдсэн байж байгаа бондууд, зээлийн үйлчлэгээний төлбөрүүд, гадаа төлбөрүүдийн графикийн дагуу нь үзэж ягаад за яг 26 он төлөгдөх вэ. Энэ өөрчлөж хэлээд байгаа бонд бол 2.5 их найд шаардлагатай 26 оных. Тэгвэл урьдчилаад одоо төлбөр хийхэд таатай нөхцөл байдал үүсэх юм бол зээлийн хүү хямдугаа энэ үед гэдэг ч юм уу, хүүгийн төлбөр хямдугаа энэ үед ч гэдэг юм уу, бондын хүү хямдарсан үед гэдэг ч юм уу, зээлч зэрэг сайжирсан байгаа тохиолдолд арай хямдхан төлөх боломж байвал урьдчилаад зээлээ дахин санхүүжүүлчих шиг гэж байгаа ийм зүйлийг бас ярьж байгаа учраас за 4 их найд хүртэл бол багтах юм байна гэж бид үзсэн байгаа. Тэрнээс биш одоо таагу ийм одоо зөвшөөрөл авч болохгүй гэж гүшүүд үздсэн учраас тоо тавьж өгсөн байгаа. Тоог тавихтай тэр төсөвдөр байж байгаа
их хөөсүр талд бичигдсэн болон цэвэр зээлийн дүнд байгаа зээлийн үйлчлэгээний төлбөрийн бүгдийг тооцож байгаа тавьсан байгаа. За, улсын хурлын гишүүн инх төвшин тодруулъя. Яг би нөгөө танилцуулга гэдэг юмний агуулга нь болохоор угаасаа энэ номад бондыг л одоо рефинансинг хийхтэй асуудал өөрөлдөв. Хоёр энэ дүн дээр болохоор 2 тэрбум гэсэн ийм дүнэл тайлбар хийсэн тэр нь дагалдуулж энэ одоо засгийн газарт үндсээс гарах эрх болгож байгаа учраас энд нь таарсан дүн тайхгүй дээр нь дахиад нэмээд эсвэл зүгээр энэ танилцуулга өөрчлөх хэрэгтэй байхгүй. Номад бонд болон ийм юмнууд тэгэхээр ингээд бүкснөөс нь хөөгд өөр одоо жишээлбэл нэг тайлбарын энэ асуудлыг шийдэхин тулд ийм хуулийн тогтоолын төсөл орж ирж байгаа болохоос биш өөр асуудал шийдэхин тулд буцаад энэ тайлбараас өөр юм хийж болохгүй гэдэг ийм санаа бод. Тэгэхээр энийг 4 тэрбум гэж бичих нь өөрөө энэ тайлбарыг үндэслээд харахад бол буруу энэ 2 энэ үгээр бол 2 тэрбум 2 их найдын л асуудал байлээ л дээ. Тэгэхээр тэр дүнгээр нь тавих хэрэгтэй юм шүү гэдэг ийм санаа. За, төсөв мянгарын дараа давасрын дараа зөв зөв ер нь яг танилцуулга бас тэгээ жишээ нь гэсэн байдлаар авцсан юм билээ л дээ. А зөвхөн одоо тэр бондын төлөв биш юм. Эрэгчл гарах одоо юу жишээлбэл дотоод зах зээл дээр гарах 300 тэрбумын бонд бас энд орж байгаа. Тэр их усүр тал бичсэн байж байгаа. Тэгээ зээлийн үйлчлэгээний төлбөр дээр хүндэр зээлийн үйлчлэгээний төлбөр чинь 1.8 гаруй байгаа хөлөө дээ. За ингээд энэ бонд чи 26 он төлөгдөх байгаа аахгүй шүү 25 биш. Тэгтээ энэ бондыг төлөх боломж бүрдээд зээлч зэргэл сайжраад зээлийн хүү хямдарчих юм бол бас урьдчилаар төлчихье гэж байгаа юм билээ. Тэр талаас аваачаад жишээ татчихгүй юу? Тэгээд та нарыг одоо төрөлдүүлсэн байдалд оролцсон. Энэ дотор чинь гаргах гадаа дотоод бонд нөгөөх нь болохоор тэр нөгөө зээл захийн санхүүжүүлэх хүсэлт бүгд багтчихжээ. За, улсын хурлын гишүүн минь дарын мандах асуулт асууна. За, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд Монгол улсын бүсчилсэн өвөгжлийн үзэл баримтлалд нийцсэн импортыг орлох, таслал, экспортыг дэмжих төслийн үндсэн үйл ажиллагааны орлогод ноогдох албан татварыг орлого олж икснээ дараагийн тайланд хугацаанаас эхлэн 5 жилийн хугацаанд 90% албан татварын хөнгөлөл идэвхжүүлэх тухай бол заасан. За, энэхүү төслийн жагсаалтыг засгийн газар баталхаар холбогдох заалтыг хуулийн төсөлд бол нэмж тусгасан байна. Гэхдээ энэтэй холбоотойгоор нэг засгийн газрын энэ хуулийн тогтоолын төсөлд холбогдох тооцоо судалгаа, татварын хөнгөлөлт идэвхжүүлэх